За цаанд дараагийн бичлэгт морил. Өнөөдөр болонгууд бид нар шинээр нэг event-ийн хайрцагнууд гарсан юм байна. Тэгээ тэрийг маань би өөртөө анзаараагүй өнгөрсөн байсан. Одоо тэгээд event-ийн хайрцагнуудаас нээж эхэлье. Тэгээ нэг шилдэг хайрцаг байна. 1 долларын үнэтэй байна. Тэгээ дотор нь юу байгааг танилцъя. Зарахад бол нөгөө шинэ AK-ны л No Mo гэсэн нэртэй нэг AK байсан шүү дээ. Тэр AK-ны зурагтай юм байна. No Roach юм байна. Тэгээ хамгийн үнэтэй юм нь болонгууд Skeleton Case Hardened болонгууд 2 унах боломжтой. Тэгээд ер нь бол 6 мөр гэж 24 skin юм үстэй. Тэ. Аха. Тэгээ нөгөөт нь 37 доллар юм байна. За одоо үзэх үү. Тэрнээс өмнө нэг giveaway хэдүүл нэг ороод хараадах юм. Манай бас сая нэг тэ ордон мордон орсон чинь бас giveaway мивэ юм хийсэ. Аймар эвгүй butterfly хийсэн санагдах юм би. Тэ. Butterfly Sapphire оруулсан. Одоогийн байдлаар том giveaway задарсан юм ойрд байна уу. За энэ Aftronic задарсан юм байна. Бусд нь бол тэгээд айхтар том бол биш юм байна. Хүмүүс бол бас giveaway хожсон байсан гээд над руу юм бичээлээ. Тэгээ эхлэхээс өмнө хэдүүлээ нэг ямар ч giveaway г хийчихье. За энэ Bowie Knife Camo Doppler-ыг хийгээд за хоёроор л явчих дөө. Тэ. За энэ чинээс хэдүүлээ зууг задлаа. Зууг задлахад дараа надад чинь 100 доллар хэрэгтэй. Хурдлуулад. Animation аймар lag лагдсан байлээ. Аа. Сая одоо нэг кефтэй. Дон. Дон. 25 мөн 25 мөн байна. За case нээсээ хамаагүй үнэтэй болонгууд дон гэж дуугараад case нээсээ үнэтэй болонгууд гэж нэг лазер гүйгээд байгаа юм уу да. За 50-ыг задалсан. Дүндээ дүн. Я сая бол аймар алдаж байгаа гэж байна. Буюу. Тэр нэр нэг skin скин татах уу? За зууг задлал 85. За яг хоо. Энэ нөгөө 40% бонус нь байхаа больчихсон л ах та тий. Тэр чи одоо шинэ оны бэлтгэлдээсэн мэлээ тий. За харин Жокероор задлахад Жокер хэдүүлээ 20-ыг задлаад үзье. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Оо. Хой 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 хой. Хамгийн үнэтэй хоёрыг гусчлаа. Дахиад байна уу? Дахиад мэдээж байхгүй л дээ. Гэхдээ айхтар бол алдаагүй. Easy. Easy, easy life. За нийтдээ бид нар 740-ыг үрээд action-ы 2x easy. За case бол түрүү нөгөө нэг event case үүд байсан шүү дээ. Тэр нь тэгээд юу юм бэ лээ? Joker модгүй тэгээд бүр ядаргаатай. Юу вэ? Ядаргаатай гинэ. Аймар богинохон бичлэг болсон. Эвгүй л юм байл нэг 5 минутын бичлэг мичлэг орсон чинь надад аймар эвгүй санагдаад. Одоо Joker mod ыг юу бол хамаагүй л аятайгаа санагдаж надад. Хайрцаг байна. Энд чинь нөгөө YouTube нөгөө хориглосон шүү дээ хамгийн юмнуудын. Тэгээд мань хамаагүй хүмүүдээ монголоор ингээд те хайрцаг майрцаг аа. Орлогын бонус гэж яах вэ? Нэмэлт орлого. CTS гэсэн кодыг те нууц үгийг та нар ашиглах юм бол те 20% орлогын ашигтай. Йоо ямар аймар алдаж очих вэ? Миний алдсан гэхдээ айд бүр аваагүй гэхээр энгийнээр бол аймар хэцүү л байгаа хэрэг чи. Зүгээр хэдүүлээ зүгээр эхний хамгийн эмтхэн нь бол жоохон мяал хайрцаг байна. Тэгээд ер нь бол 6 хайрцгийн 2 нь бол аймар ашигтай, 4 нь алдагдaltaй байдаг. Манийх нь харсан дүгнэлтээр. Тэр нь олно. Өнөөдөр бол биш юм шиг байна. Сая ихтэй Joker mod бүр күгэлчлээ. Оо нээрээ бас нөгөө мань нэг skin зарна марна авна мавна гээд. Тэр 8 мань болд юм уу гэж бодож байна уу. Монголч skin авдаг хүн байдаггүй юм байна. Зараа л гэсэн хүмүүс байна. Эсвэл нөгөө яг Монголын нөгөө шинэ жил цагаан сар мартын 8 гээд нөгөө баярын одоо зарлага их гардаг үеэр нь үеийн таарсан юм уу мэдэхгүй. Тэгээ бас төвөгтэй байна оо нэг үндэ. Тэгээ мань ч одоо үндсэн ажил маань одоо stream хийх одоо YouTube дээр бичлэг хийх штэ. Тэгснэ яг хуу skin зарах чинь одоо ингээд оо за би тийм би ч одоо ингээд skin авах та те тийм skin авъя гэж хэлээл тэгэл авчдаг байхгүй юу. За хэд болж байна? Аа за мөнгө маань үрж байвал авч шууд гээд. Нэг skin байна ингээ харцсан юм уу эсвэл юу гэдэг нэг 2 3 skin харчаад нөгөө skin ээ захиалдаг. Хүмүүс тэгдэггүй юм байна шүү дээ. Хамгийн хямдхан хутга юу байна энэ тэгэл тэгэл юу гэдэг хамгийн хямдхан АК юу байна? Наад тэгээд янгууд өөр юу байна? Өөр юу байна? Ингээл ухаал идэм юм билээ. Одоо хүмүүс юу гэдэг нэг ёсондоо skin ий мэдлэг байхгүй тань гэсэн үг л та. Мань өөр ингээл те 200 доллар ч юм уу 300 доллар ингээл skin авъя гэнгүүтээ YouTube оронгуутаа 200 доллар бомбо бомбо гэж хайжаад оо энэ болох юм байна гээл. Энэ гоё яригч ингээл оо ашиг хоёроос их ашиг X ашиг хийчлээ. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаас skin ээ өөрсдийн мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Тэгж бодвол skin ээ захиалчихдаг байсан. Хүмүүс тэгдэггүй юм шиг байна. Нэг сонин нэг хороололд яг ингээд бараа үзэж байгаа юм шиг шат юм билээ. Өөр юу байна? Өөр юу байна? Өөр арзмаар байна уу? Бац карт нүзээ. StatTrak нүзээ. Тэ. Ингээ 2 долларын slate авах гэснээ craft тайг нь авъя юм авъя. Аймар төвхтэй мэлээ. Энд ингээд өөр шигээ бодоод аа за хүн ингээд skin авъя гээл идэх юм бол оо шууд аваад inventory дээр нэгээд өгчнө. Тэ. Манийх нь хувьд бол нөгөө ажлын хувьд хамаагүй хөнгөн байх гэж бодсон. Үгүй юм бэл. Зарим хүмүүсээс scam гэж оролдож байна. Худлаа гүйлгээний утгаар нөгөө гүйлгээ амжилттай гэсэн юм хараад хашаагаад тэ таксины ловер шиг юм шажлээ. Сони юм бэлээ. Би болохоор за одоо бол манд нэг зарах нэг ойролцоогоор жоохон skin байгаа. За нэг манийх нь тэр Youpin маань Youpin гэдэг сайтаас авсан шүү. За тэр нь Хятадын хамгийн том market шүү. Тэгээ одоо энэ дотор байгаа балансыг би дуусгаад болохгүй энэ ингээрээ case аваад зүгээр дараад болох чи. Тэгээ чи яг ингээд тоочгэлцэн утга энэ тэр байх юм бол ойролцоогоор нэг 730 төгрөгийн баланс бол Youpin дотор байгаа юм байна. Тэгээд үнэхээр яг энийг энэ утгыг энэ skin ийг те би авъя. Тэгээ чи угаасаа үнийг өөрөө интернет сарж чадна шүү дээ. Тэгээ яг тэр тэ чи адилхан үнэтэй тэгээ яг ингээ авахгүй өөр сайтуудад чи ингээд бүртгүүлээд явах юм бол зөндөө олон юмнууд байгаа. Fee нүүд байгаа. Яг үнэндээ миний бодлоор UP хамаагүй дээр л хийж болгосон. Яг гоо манда чи одоо ингээд 5% fee өгч байгаа. Ман тэр 5% чинь 1% UP-ндээ өгнө. Ман 4% л ашиг авч байгаа. Тийм байгаа шүү. Тэгээд харсан skin байвал мандаа хэлээрэй. Тэгэхээр чи манай skin авахгүй шүү. I'm done. Bye.